За үндсөөрөнгийн эд хариуцагчгүй хөрөнгө дээр эд хариуцагч оноох заавар өргүүлье. За та үндсөөрөнгө цэсний дэлгэрэнгүй тайланлуу орно. За баруун дээд буланд эд хариуцагч гэсэн сонголт орж ирсэн. Та эд хариуцагчийн чеклж сонгож өгснөөр эд хариуцагч гэдэг баг нь шинээр нэмэгдэж гарч ирнэ. За хоосон байгаанууд нь эд хариуцагчгүй гэсэн үг. Эд хариуцагч ингээд бүртгэгдсэн тохиолдолд мэдээллүүд нь харагдана. За энэ мэдээллүүдийг та өөрчлөх боломжгүй. Та энийг өөрчлөхдөө эд хариуцагчийн дотоод хөдөлгөөн хийж өөрчлөнө. За одоо эд хариуцагчгүй хөрөнгө дээрээ эд хариуцагчийг оноож үзье. За эд хариуцагч оноож өгөнгүүт хадгалах зэс идэвхжинэ. За эд хариуцагчудаа оноож өглөө. За хадгалах товч дарна. Ингэснээр амжилттай хадгалагдаад эд хариуцагчийн үлдэгдлийн тайлан буюу эд хариуцагч руу орно гэсэн үг. За энийг ингээд нуугаад өгчих боломжтой. За эд хариуцагч руу ороод оноосон эд хариуцагчаа хэвлэж үзье. За эд хариуцагч зэсийг тайлбарлавал үлдэгдлийн тайлан, дотоод хөдөлгөөн гэсэн хоёр зэстэй. За энэ дээр нэмэгдээд балансын гадуурх орж ирнэ. За үлдэгдлийн тайлан нь хайлт шүүлт дээр та бүрэн ингээд хийх боломжтой. Эд хариуцагч нэрээр хайж болно, төрлөөр нь хайж болно. За материал нь ногоон өнгөтэй, хөрөнгө нь ийм цэнхэр өнгөтэйгээр танд харагдана. За эд хариуцагчийн картыг бүртгэх хэвлэхдээ маягт хэвлэх гэдэг товчон дээр дарснаар эд хариуцагчийн картыг хэвлэх боломжтой байна. Эд хариуцагч татах гэдэг нь Excel-ээр татна, хэвлэх гэдэг нь PDF-ээр та хэвлэнэ гэсэн үг. За хэвлэх дараад эд хариуцагчийн картыг хэвлэе. За энэ дээр эд хариуцагч гэсэн сонголтууд гарч ирнэ. Та аль эд хариуцагчийн картыг хэвлэх гэж байгааг энэ дээр хайж өгөөд сонгоно. Хэдүүлээ болтыг сонгож авснараа болтыг сонгож аваад хэвлэх дарлаа. За эд хариуцагчийн карт маань хэвлэгдлээ. Эд хариуцагчийн карт нь сангийн сайдын 347 дугаар тушаалын хавсралтаар батлагдсан загвар дээр хийгдэж байгаа. Тэгэхээр байгууллагын нэр нь эд хариуцагчийн албан тушаал нэр хариалагдж буй алт бэлдсэн. За энэ дээр хөрөнгийн данс буюу материалын дансуудаар зүйлүүдээрээ ингээд салцсан өнгө нэгж нь харагдаж байгаа. Ингээд та хэвлэх боломжтой гэсэн үг. За энэ дээр нэмэлтээр дотоод хөдөлгөөнийг тайлбарлавал эд хариуцагчны дотоод хөдөлгөөн дээр дотоод хөдөлгөөн гэдэг зэсэн дээр нь бол та энэ эд хариуцагчийн хөдөлгөөнүүд нь танд нөгөө түүхүүд нь харагдана гэсэн үг. Эд хариуцагч картлах гэхээр үндсөөрөнгийн нөгөө дэлгэрэнгүй тайлангаас картлсан тохиолдолд ингэж харагдана. Дотоод хөдөлгөөн гэдэг нь болохоор энэ дотоод хөдөлгөөнөөр дотоод хөдөлгөөн хийсэн түүхүүд нь ингээд жагсаалтаар харагдана. Мэдээж та эндээсээ устгал хийх боломжтой. Дэлгэрэнгүй тайлангаас оноосон бол эндээс устгах боломжгүй. Та зөвхөн дэлгэрэнгүй тайлан дээрээс очиод устгах боломжтой. Эсвэл устгах шаардлагагүй. Та зүгээр хөдөлгөөн хийхэд л хангалттай. За баярлалаа.